Яг одоо энэ хос тэжээлт автомашин, шингэрүүлсэнээр ажилладаг автомашин, цахилгаан тэжээлт автомашины онцгой албан татварыг 50% одоо хуваар хуучин 100% хөнгөлдөг байсныг 50% авахар боллоо шүү дээ. Яг зөвхөн энэ бүлгээсээ татварт хэдэн төгрөгийн орлого олно гэсэн тооцоо хийсэн бэ? За. Чанс сүрэн сайд хариулъя. Би валютын сан ерөнхийдөө татварынхаа бааз суурийг нэмэх тэрний төлөө тодорхой төрлийн татваруудыг нэмэл гэж хэлсэн болохоос яг Прус машины татварыг нэмээ гэж зөвлөгөө өгсөн гэж бол бодохгүй байна л да. Энэ төрийн нарийн бичгийн дарга Нимаг түн бол ирэх ёстой. Төсвийн хилцүүлгийн явцад мэдхгүй байж тэр төсвийг яаж ажил хэрэг болгох юм ер нь. Төрийн нарийн бичгийн дарга болсноос хойш ингээд төсвөөс зугатаад гэдгийг. Их хурлаас зугатаах юм хийц юм тэр хүн. Чарльз Сурнсай та өөрөө хариул. Хичнээн төрлийн өөрчлөлтөөр орж ирэх. Тэр манай ажлын хэсэг төсвийн орлого хэлцээнд дараа алтан зул хариулна. 5 дугаар өхрөнөө гэж хэлсэж байна. Алтан зул ирж энэ сайд дээр хэлээд сайд нь гэж байна. Тэр төрийн нарийн бичгийн даргаыг энэ хурд суулгадаг бол удаа дараа шаардж байгаа бай. Хүн томлохдоо энэ тэндээс авч ирээд томилчих чаддаг хүн энэ дээр томлохдоо хурдан байдаг хүн энд ирж энэ хурлаа сууж явах хэрэгтэй. Яг энэ татварын өөрчлөлтөөр 32.3 тэрбум төгрөгийг төсөвт цуглуулахар тооцсон байна. Тавын хувийн хөнгөлтөөр 100% хөнгөлж ирснийг 50% хөнгөлөөд зөрүүгээр нь 32.3 тэрбум төгрөг төсөвт 17 онд төлөвлөхөөр тооцсон.